Одоогоос 40 мянган жилийн өмнө Номхон далайн хойд хэсэгт газар хагарч асар их хэмжээний халуун хайлмаг далайн ёроолоос ундран гарч ихв. Халуун хайлмагт далайн устай холилдон хатаж дээш өндөрсөөр улмаар хөрс болон тогтож энэ нь айжмдаа Номхон далайн гол хэсэгт хад чулуун уулсыг бий болгож эхэлсэн байна. Гэнэт далайн ёроолоос урган гарч ирсэн уулс цаг хугацааны явцад улам бүр өндөр болсоор нэг л мэдхэд гинжин арлуудыг бий болгов. Харин одоогоос 2000 жилийн өмнө хэсэг бүлэг хүмүүс газар зүүн нефтүүд хийж яваад санамсаргүй байдлаар тус арлууд дээр очив. Улмаар хэдэн зуун жил өнгөрсөний дараа арлын иргэд өөр хоорондоо нэгдэж өөрсдийн гэсэн хаант улсыг байгуулсан юм. Тэр нь мэдээч Хавайн хаант улс байв. Номхон далайн голд орших бүрэн эрхэд Хавайн хаант улс. Эдгээр хэсэг бүлэг хүмүүс өөрсдийн хэлийг зохиож, соёлыг бүтээж, үндэсний онцлогч мөн бий болгосон юм. Харамсалтай нууг бүрэн эрхэд байдал тэдний хэл соёлын өвөрмөц чанар нь хожим цөм бусдын гарт орсон юм. Далайн нөгөө хэсэгт орших илүү том, илүү хүчрхэг улс үндэстэн өөрсдийн хүчээр тэдний соёлыг нухчин дарсан түүхтэй. Хавайн хаант улс нь анх цагаан арьснуудыг очих хүртэл олон зуун жилийн турш их газрын соёл иргэншлээс алслагдсан холын бөглүү хаант улс байсаар иржээ. Гэвч 1700-аас 1800 оны үед хойд Америк төвдөх Европ хүмүүс олон тоогоор Хавай арлыг зорих болсон байна. Тэдний ихэнх нь далайн их нефт хийхээр явцгаасан хүмүүс байв. Харин Америк нэгдсэн улс байгуулагдсаны дараа Америкчууд тус арлыг олон тоогоор зорих бодсон бөгөөд тэдний ихэнх нь Христийн шашны номлогчид ертөнцийн эзнийг сурталчлан Хавайн хаант улсыг өөрсдийн шашинд эзсүүлэх зорилготой байж мөн үүний зэрэгцээ Хавай арлын ард түмэнч тэдэнд тун зочломтгой ханддаг байлаа. 1793 онд Их Британий усан цэргийн ахмад Жорж Ванкувер Хавайн хаант улсын хаанд өөрийнхөө улсын төрийн далбайг бэлгэлсэн байна. Харин Их Британий далбай Хавай арлын хаанд ихэд таалагдсан тул тэрээр өөрийн хаант улсын төрийн далбаанд Их Британий далбайг шингээх шийдвэр гаргажээ. Харин анхлан Америк нэгдсэн улсаас Хавай арлыг зорин очсон шашны номлогчид тэнд сууршин амьдрах явцдаа мэдээж үр хүүхдүүдтэй болж мөн цаг хугацааны аясаар ач зээ нарт ач болцгоо. Харин тэр үед эдгээр номлогчдын үр хүүхдүүд зөвхөн ертөнцийн эзний сургаал айлтад байх нь тэдэнд сонирхолгүй болж эхэлсэн ба Хавай арал дээр барилга байгууламжууд барьж бизнес хийж мөнгө олох хүсэлт автасгаасан байна. Тэдний ихэнх нь элсэн чихэрний бизнесийг ихэд сонирхож эхэлсэн байдаг. Ийхүү анхлан Христийн шашин номлох гэж ирсэн номлогчдын үр хүүхдүүд цаг хугацааны ирэхээр ашиг олохын төлөө хэмээх ураатай хэсэг бүлэг хүмүүс болон хувирцгаасан юм. Тухайн үед Европчууд яг л өөрсдийн эцэг өвгдийн олон зуун жилийн турш хийсээр ирсэн колоничлын бодлогыг явуулж эхэлсэн ба Хавайн ард түмний хэл болон соёлын ялгааг устгахаар идэвхжүүлэн ажиллаж эхлэв. Европчууд Хавайн хаант улсын засгийн газрын бодлогод нөлөөлөх олон удаагийн оролдлого зөөлөн хүчний бодлогууд хэрэгжүүлсээр ирсэн ч эртний түүхтэй арлын үндэсний хувьд цагаан арьснууд бол яавч үгүй гадаах ертөнцийн буюу хоёр дахь хүмүүс гэж тооцогдсоор байлаа. Эхэндээ цагаан арьснуудад хангалттай хүч байхгүй байв. Гэвч тэдний байр суурь нүд ирэмхийн зур өөрчлөгдсөн юм. 19-р зууны төгсгөл үе гэхэд анх Иесус сурталчлан ирсэн эдсэн чихрийн 8-чин Америкчуудын үр удам өсөж үржсээр нэг л мэдхэд Хавай арлын бүхий л бизнес болон ашигт малтмлыг өөрсдийн гарт оруулсан байв. Улмаар Хавай арал дахь цагаан арьст оршин суугчид Америк нэгдсэн улсаас зэр зэвсэг их хэмжээгээр худалдан авч өөрсдийн гэсэн айран буюу Хавайн цагаан арьст оршин суугчдын зэвсгэлсэн айрмыг бий болгосон байна. Ингэснээр тэдний бизнестэй саад болж буй Хавай арлын засгийн газрыг өөрсдийн замаас зайлуулж бүх эрх мэдлийг цагаан арьстнуудын гарт авна гэж тооцсон гэдэг. Тухайлбал энд харагдаж буй цагаан арьст хүмүүс бол Хавайн хаант улсад төрцгөөсөн ба өөрсдийгөө Хавайчууд хэмээн дууддаг байв. Гэвч тэдний үнэнч байдал нь Хавайн засгийн газарт бус харин өөрсдийн эцэг өвгдийн эх орон болох Америк нэгдсэн улсад үнэнч хэвээр байлаа. Шулуухан ирэхэд тэд Хавайчууд бус харин Америкчууд байв. Ингээд 1893 он гэхэд Хавай арал дахь цагаан арьст цэргүүд Америк нэгдсэн улсын дэмжлэгтэйгээр Хавайн хаант улсын засгийн газрыг түлхэн унгаахад бэлэн болцгоо. Тухайн үед Хавайн хаант улсыг хатан хаан Лили Укаланы хэмээх эмэгтэй удирдах байв. Үнэн дээр бол яг энэ цаг үед Хавай дахь цагаан арьснууд нийгмийн цөөнхийг бүрдүүлж байсан учраас тэд Хавай арлын засаг захиргааг цэргийн хүчээр эзлэн авахд том бэрх байж. Гэвч тэдэнд Америк нэгдсэн улс тусламж үзүүлв. Хавайн хаант улсад суух Америк нэгдсэн улсын бүрэн эрхэд эвчин сайд Джон Стивенс Америк нэгдсэн улсын зэвсэгт хүчнийг Хавайн хаант улсын эрэгт буулгах бүхэл боломж бололцоог гаргаж өгсөн байна.
Ингээд Америк нэгдсэн улсын арим Хавайдаа цагаан арьстай цэргүүдтэй нэгдэн Хавайн хаант улсын албан ёсны засгийн газрыг түлхэн унгаж хатан хааныг эрх мэдвээс нь хүч хэрэглэн буулгаж оронд нь Sanford Doll хэмээх цагаан арьс дуу гэрийг Хавайн бүгд найрамдах улс хэмээх цоошин улсын төрийн тэргүүнээр томилов. Тэрээр Хавайн эдсэн чигэрний бизнесийн магнат нэгэн байлаа. Гэвч энэ явдал нь Хавайн ард түмэнд огтосон таалагдсангүй. Хойноос ирээд хот манайх, хотонд ороод хонь манайх гихчээр өөрсдийн хууль ёсны засгийн газрыг эргүүлэн байгуулж цагаан арьстай захирагчийг хөөн зайлуулахын тулд Хавайн ард иргэд тайван замаар тэмцэцгээсэн ба тус улсын бараг бүхийд насанд хүрсэн хүмүүс гарын үсгээ цуглуулан зурцгаасан байна. Ингээд уг гарын үсэг цуглуулсан хүсэлт нь Америк нэгдсэн улсын засаг захиргаанд хүрч нийслэл Вашингтон хотод томоохон хэмжээний хэлэлцүүлэг өрнөв. 100 гаруй жилийн өмнө Хавайд очин суурьшсан цагаан арьсд номлогчдын үр удам болох эдсэн чихэрний наймаачид Хавай ардыг бүхэлд нь өөрсдийн мэдэлд оруулсан явдалд Америк нэгдсэн улсын засгийн газар нэлээд болгоомжтой хандсан юм. Энэ үед Хавайн захирагч Sanford Doll өөрийн биеэр Вашингтонд очсон ба улс төрийн уур амьсгалыг намжаахын тулд Хавай арлуудыг Америк нэгдсэн улсад нэгтгүүл ямар вэ гэх саналыг анхлан гаргав. Гэвч Хавай арлын уугуул оршин суугчид уг явдлыг нэлээд идэвхтэй эсэргүүцэж эхэлсэн ба эрх мэдлээ автсан хатан хаан нь Америк нэгдсэн улсын засаг захиргаа руу Хавайн хууль ёсны засгийн газрыг дахин байгуулах шаардлагыг энэ үеэр илгээв. Ингээд Америк нэгдсэн улс яг ямар шийдвэр гаргахаа мэдэхгүй хэсэг хугацаанд тэнэгдсэн байна. Гэтэл 1898 онд Америк нэгдсэн улс William McKinley хэмээх цоошин ерөнхийлөгчтэй болов. Дайн эзлэн түрэмгийлэлтэд толгоогоо мэдүүлсэн уг ерөнхийлөгч шинээр сонгогдсон даруйда Хавай арлын эрх чөлөөний хөдөлгөөнийг цэргийн хүчээр нухчин дарж технологи болон зэр зэвсгийн харгислалыг тус ард түмэнд мэдрүүлв. Ингээд хэдхэн сарын дотор Хавайн уугуул оршин суугчдыг дуулууртай боолууд болгон хувиргаж Honolulu хотын төвд заларч байдаг Хавайн хаант улсын тугийг буулгаж оронд нь Америк нэгдсэн улсын төрийн талбайг мандуулсан байна. Ингээд Хавайн арлууд нь албан ёсоор Америк нэгдсэн улсын нэгэн бүрэлдэхүүн хэсэг болох нь тэр. Гэхдээ газар нутгийг нь дээрэмдэх нэг хэрэг харин жинхэнэ дээрэм үүний дараа эхэлсэн юм. Тухайн үед Хавайн арлууд нь Америк нэгдсэн улсын нэгэн муж бус харин бүрэлдэхүүн хэсэг гэж явдаг байв. Иймээс Америк нэгдсэн улсын засгийн газрын зүгээс Хавайн оршин суугчдын аж амьдралыг үндсээр нь өөрчлөх зорилгоор өргөн хэмжээний гэмт хэргийн шинжтэй үйл ажиллагаа явуулж эхлэв. Тус нутагт ерөнхий боловсролын сургуулиудад Хавай хэл заахыг хориглож эхэлсэн ба бүхий л бизнес болон албан бичиг зөвхөн англи хэлээр явагдахыг хатуу хуульчлав. Улмаар тус арлын боловсролын систем нэг ялангуяа түүхийн хичээлд нэлээд шинжилэлт хийсэн ба Хавайн хаант улсын ард түмэн ямар ч эсэргүүцэлгүйгээр өөрсдийн сайн дураар Америк нэгдсэн улсад нэгдсэн гэх хурамч түүхийг хүүхдүүдийн тархинд суулгаж эхэлсэн байна. Ийхүү Хавайн хаант улсын залуу үе хурамч түүхээр толгоогоо угаалхан өөрсдийн төрлөх хэлийг мэдэхгүй өсөж торнцгоосон юм. Улмаар 50 гаруй жилийн хугацаа өнгөрөхөд Хавай хэлээр ярьдаг хүмүүсийн тоо эрс зөөрч эхэлсэн ба Хавайчууд өөрсдийгөө Америк хүмүүс гэж итгэж эхэлсэн байна. Тэгвэл одоо цаг нэрлээ. 1959 онд Хавай арлуудыг Америк нэгдсэн улсын 50 дахь муж болгон албан ёсоор бүртгэв. Ингэснээр бид бүхний өнөөдрийн мэддэг Хавай бий болсон түүхтэй. Гэтэл 1993 онд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Bill Clinton албан ёсоор Хавайн уугуул иргэдээс уучлалт гуйв. Тэрээр 100 гаруй жилийн өмнө Америк нэгдсэн улс цэргийн хүчээр Хавайн хаант улсыг эзлэн авч тус арлын монарх тогтолцоог устгаж олон зуун хүний амийг хөнөөсөндөө уучлалт гуйсан байна. Энэ нь Хавай арлд амьдардаг уугуул оршин суугчдад багахынч болов шинэ итгэл найдварыг бий болгов. 100 гаруй жилийн турш хуулиар хориотой байсан Хавай хэл дахин сэргэж эхэлсэн ба өндөр наснууд нь өөрсдийн хэл соёлыг хадгалсаар ирсэн нь хүн бүхэнд ойлгомжтой болох нь тэр. Bill Clinton-ы ачаар Хавайн арлуудын дунд сургуулиудад Хавай хэл зааж эхэлсэн ба 100 гаруй жилийн турш нуугдмал байсан Хавай үндэсний уламжлал сэргэж өнөөдөр хүн бүхэн эрх чөлөөтэй болоод байна. Хэдийгээр хавчин дарлаж дарамтлсан ч үндэсний хэл соёл тийм ч амар устдаггүй гэдгийг Хавай арлын уугуул иргэдээс харж болохоор. Гэхдээ мэдээч өнөөдөр нэгэнт Америк нэгдсэн улсын нэгэн муж болсон тул тус нутагт хуучны монарх тогтолцоо сэргэж тусгаар улс болох нь юу л бол. Үнэхээр сайхан сэтгэлээр Америк нэгдсэн улсын засаг захиргаа тэдний хэл соёлыг сэргээсэн үү? Эсвэл аялал жуулчлалаас олох асар их ашигын төлөөх үйлдэл байсан уу гэдгийг бид сайн мэдэхгүй. Ямар ч тач тус ард түмэн 1993 оноос эхлэн уусаж мөхөх аюулаас аврагдсан юм. Хэрв та Түгцэг эмэн сувгийг дэмждэг бол миний бичсэн уг романыг интерном болон аз хүрийн бүх салбаруудаас худалдан авахаас гадна 80 20 66 67 дугаарт залхан хүргүүлэх боломжтой.